сайхан амсгаж байна үзэгчдээ өрийн мэнд төргий Монголын үндэсний олон нийтийн телевиз 600-ийн студиудаа улсын хурлын дараа энх болдгийг үрээд байна. За 9-р сарын 16-нд улсын хурлын ээлжит бос чуулганы задлан худалдуурт хариулсан. За энэ асуудалтай холбоотойгоор хурлын дараагийн бас цаг үеийн асуудлаар мэдээлэл өгсөн байдлаар ярилцж байгаа. Бидний ярилцлага үндэсний олон нийтийн телевиз болоод Монголын радиогоор хоорондоо яаж цацагдж байгаа. Танд өрийн мэнд төргий. Үндэсний олон нийтийн радио болон телевизийн үзэг сонсогчдод өрийн мэнд төргий. Тэгэхээр тав хоёрын ярианыхаас идэв эдийн засгаар ингэж холбож тоомлж ярих гэж байгаа юм л да. Ягаад тэгэхээр яг одоо бол олон нийтийн анхаарлыг татж байгаа улс орнд бас тулгамж байгаа асуудал бол эдийн засгийн хүндрэлтэй асуудлыг. Ягаад хүндрэлтэй гэж янэхээр би таны хэвлэл төгсөн ярилцлагыг уншсан. Энэ бол хямрал биш ээ. Эдийн засгийн хүндрэл гэж та томьёолж ирсэн. Яг энэ асуултаас яриага эхлэе. Одоо би цаг зуурын бэрхшээлийг хямрал гэж нэрлэх бол буруу гэж бодож байгаа. Оны эхнээс эдийн засаг 11.3% өсөлттэй байна. 34 мянган шинэ ажлын байр гарсан байна. Ийм байхад энийг хямрал гэх юм бол болохгүй л дээ. Хямрал гэж юу гэвэл тэгэхээр өсөлт байхгүй. Ноёлс бол хасах. Тэгээ ажлын байр нэмэгдэхгүй шасагдсан байх юм бол хямрал гэдэг дэлхийн нийтийн жишг байна л дээ. Гэтэл ийм үзүүлэлтүүд ийм байхад бол хямрал гэх нь бол сүржигэнсэн зориуд муулах гэсэн ажил гэж үзэж байгаа. Гүйцэтгэх засаглалын тэргүүн бас зодлоготой явуулж байгаа мэдээлэл гэж бас гадуур засагдж байгаа мэдээлэл гэж хэлэл. Цаг зуурын хүндрэл бол байна. Өнгөрсөн онд улсын төсөв батлахтай хэтэрхий өдрөгөр төсөлж одоо бол 1.80 орчим төгрөгийн орлого орохгүй байна. Одоо бид нар чи 9 сард явж байна шүү. Нөгөө талд нь зарлаг бас гараагүй байна. Зураг төсөвгүй баталсан хөрөнгө оруулалт дээр тендер зарлаагүй. Тэгэхээр тэр ажил бол одоо үлдэж байгаа хугацаанд хийгдэх боломжгүй гэсэн үг. 310 тэрбум төгрөгийн ажил бол хийгдэх боломжгүй болж байна л да. Ийм мэтэр бол орлого зарлага айл алийн танж хүнжлэх хоороор хөлөөжих тал руу явах. Төсвийн тодголыг мөн ээлж төсч болгоно хэлсэн л дээ. Ажлын байр нэмэгдсэн, инфляц бас үзүүлэлт гайгүй байгаа. Эдийн засгийн ерөнхий өсөлт ч гэсэн бас 12% гэж тооцоолоод байгаа шүү дээ. Гэхдээ муу байгааг тайлбарлаад байгаа статистик мэдээлэх юм бол хөрөнгө оруулалтын хэмжээ багассан. Тэгээд валютын ханштай холбогдож энэ хоёр үзүүлэлт нь муу байгаа л гэдэг. Ер нь бол эдийн засгийн хувьд хүндрэл гарч байгаа 3 цэгийг бол нэрлж болно л да. Нэг нь сая миний ярьдаг төсвийн орлого бүрдэхгүй байгаа. Хоёр дахь нь энэ аншны өөрчлөлт, гурав дахь нь гадаадын хөрөнгө оруулалт буурсан. За гадаадын хөрөнгө оруулалт буурах бол одоо хэд хэдэн зүйл нэгэн зэрэг тохиолж байна л да. Оюуд толгоон бол манай хамгийн том хөрөнгө оруулагч байсан. Оюуд толгоон хөрөнгө оруулалт нэгдүгээр шат дууссан. Бид нэгдүгээр шат дуусахад эрдэнтийн хэмжээний ил урхатай болж амжсан байна. Хоёрдугаар шатны хөрөнгө оруулалт бол хүлээгдэж байгаа. Тоонуудаа нэгтэлж байна. Үнэхээр одоо тийм их мөнгө хэрэгтэй юу, зээл авах уу, яах уу гэдгээ хөрөнгө оруулагчтайгаа ярьж байгаа. Тэгэхээр бол оюуд толгоо хөрөнгө оруулалтанд сүүлийн 4 жил ингэж доктортой хөрөнгө орж ирж байсан бол тэр нь бол одоо орох ёстой нь ороо зогссон. Тэрнээс одоо сэргэсэн буруугаас ол зогссон юм байхгүй шүү дээ. Ажил нь дуусах юм гэсэн үг. Ажил нь дуусаад үйлдвэр нь баригдаад бүтээгтүүнээ гаргадаг болцсон. Тийм учраас энэ бол зүү ясны эзэн нэгэн цаг дуусгал байсан. Тэр нь энэ оны дундуур таарч хөрөнгө оруулалт бол буурсан. За өнгөрсөн онд баталсан стратегийн салбарт гадаадын хөрөнгө оруулалтыг зохицуулах хууль бол бас нэрнээс болсон. Хоёр дахь хүчин зүйл нь байна. Хоёр дахь том хүчин зүйл нь энэс болж одоо олон хөрөнгө оруулалт өргөсөн байгаа. Тэгэхээр энэ метийн алдаагаа энэ чуулганаар хэлцгэж байгаа хөрөнгө оруулалтын тухай хуулиар залруулъя гэж улсын хурл шийдэж байгаа. Засгийн газар төслөө бэлтгэж байна. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын хуулийн за өмнөх хуулиудаас ялгаатай гэдэг юм уу? Яг юуг нь зарчмын зүйлдийг өөрчлөх юм бэ? Гадаадын хөрөнгө оруулалтын тухай 95 оны хууль байна. 2012 оны 5 сарын сонгуулийн өмнө баталсан стратегийн салбарт дотоодын хөрөнгө оруулалт зохицуулах тухай гэдэг нэг орчин нэртэй хууль байна. Ер нь бол дотоодын хөрөнгө оруулалтыг хизээч
дэмжиж баталгаажиж байгаагүй юм байл. Хөрөнгө оруулалтыг бол гадаа дотоод гэж ангилж байна, том жижиг гэж ангилж байна. Тэгээ зөвхөн гадаадын том хөрөнгө оруулалтад зориул тогтвортой байдал үүсгэж өгдөг. Одоо оюу толгойн гэрээшиг гэрээг бол хийдэг байсан. Тэгэхээр одоогийн шинэ хуулиар бол энэ хөрөнгө оруулагч нь гадаад байна уу, дотоод байна уу, хөрөнгө оруулалтын хэмжээ их байна уу, бага байна уу гэдгээс үл хамааран хөрөнгө оруулагч болгоныг дэмжсэн хөрөнгө оруулалтаа хийгээд буцааж аваад цаашид босно хэдэн жил тогтвортой ажиллахтан зориулж хөрөнгө оруулалтыг тогтворжуулах гэрчлэгээ гэдэг юм уу хуультай болох гэдэг. Өөрө 5 сая төгрөгийн талхны цех байна уу, 5 тэрбум долларын оюутлогоо шиг хөрөнгө оруулалт өгнө, ялгаагүй тогтвортой байдал авна. Өөрө гадаад байна уу дотоод байна уу тэрийг бас харахгүй. Гэхдээ нэг ялгаа байгаа нь энэ хууль бол зөвшөөрлийн журмаар бүртгэлийн журмаар явдаг юм хоёр юутай. Зөвшөөрлийн журмаар явдаг хэсэг нь бол эдийн засгийн хөгжлийн яамны дэргэдэх гадаадын хөрөнгө оруулалтын зөвлөлдөр очиж зөвшөөрөл авна. Тэр нь бол хөрөнгө оруулж байгаа хүний компани хувьцаанд нь төрийн оролцоо байвалтыг нь. Хэрвээ ямар нэгэн төрийн оролцоо байхгүй байх юм бол улсын бүртгэлийн газар дээр очиод хуулинд заагдсан хугацаанд, хуулинд бол хөрөнгө оруулалтын хэмжээ нэгдүгээр баг нь хоёрдугаар агнаар юу тогтворжох хугацаа. Тэгэхээр одоо 5 сая төгрөг нэг жил оногддог бол нэг жилийн хугацаанд тэр хүн бол айхгүй ажиллаа хийж болно. 5 тэрбум долларын нөгөө талд нь 30 жил гэдэг хугацаа бол 30 жилдээ айхгүй гэж болно. Оюу толгойн гэрээ шиг юм хөрөнгө оруулалтыг хамгаалах гэрээг 5 жил ярьж яаж улсын хурл засгийн газар улстай яриа ярьж хийсэн бол одоо бүх хүч өрөмтэй өгвөл 7 хоногийн дотор зөвшөөрөгдөөд явах нь бүртгэгдээд. Оюу толгой шиг том хөрөнгө оруулж төрийн өмчтэй байх юм бол зөвшөөрлөө хүлээнэ гэсэн үг. Ийм маш хялбархан ойлгомжтой хуультай болж байгаа. Ер нь одоо хөрөнгө оруулагч бол их байна уу, бага байна уу, гадаа дотоод байна уу гэлтгүү бүх хөрөнгө оруулагчийн хүсдэг нэг л юм байгаа. Энэ нь бол тогтвортой байдал. Хөрөнгө оруулж байх үеийн татвар болон бусад орчин тооцоолж үзээд хөрөнгө оруулах нь зөв гэдэг шийдвэрээ гаргацсан. Энэ хөрөнгө оруулалтаа нөхөөгүй байхад нь тухайлбал одоо 68-ийн хувь шиг татвар гараад ирэх юм бол тэр хүн одоо шаталт гэдэг юм болно шүү. Тэр тийм юм болохгүй тулд манай улсын хууль тогтоом яаж өөрчлөгдсөн тухайн компанид өгсөн тогтворжуулалтын хугацаанд дотор муу хууль бол тэр компанид үлчлэхгүй. Нөхцөл нь мутгсан хууль. Сайн хууль бол тэр компанид үлчлэнэ. Одоо татварын хувьжийн ихэнх нь 10% байхад жилийн дараа татварын хувьжийг бид улсын хурл бууруулъя гэж бодъё л дээ 5%-аар. Гэтэл 5%-ийг хөрөнгө оруулалтч авна. 10%-ийг 20 болгочих юм бол ахгүй. Тэгэхээр энэ бол хөрөнгө оруулалттай хэрэгтэй залт байгаа. Ер нь бол Монгол улсад хөрөнгө оруулалтах хэрэгцээ бол их байна. Гадаад ч байна уу, дотоод ч байна уу, суманда талхны зээх юм уу, эсвэл одоо том 2 тэрбум долларын нүүр шингэрүүлэх үйлдвэрээр нь бүгд адилхан хамгаалагч хэвстэй гэж үзэж байгаа. Маш хэлбэр болно гэсэн үг. Бүртгэлээ хийлгээл орсон өмнөнийхөө хэмжээгээр тогтвортой байж байгаа хугацааг заа. Тэр хүн дотоодынх байна уу, гадаадын өрөнгө оруулагч байна уу, их байна уу, бага байна уу, үл хамааран тогтвортой байх хугацааг л авна гэсэн хууль заагдсан. 95 оны хөрөнгө оруулалтын хууль, тэгээд өнгөрсөн жил батлагдсан тэр стратегийн салбарын энэ хоёр хууль хүчингү болох уу? Хүчингү болоод тэрийг оролдог хууль гарах гэдэг. Аа. Ер нь стратегийн салбараа яаж хамгаалъя гэж байгаа? Салбар гэдгийг алга болгосон байгаа. Зөвхөн төрийн өмчийн оролцоо бол салбар үл хамааран аль салбарт байсан зөвшөөрөл авна. А төрийн өмчгүй байх юм бол чөлөөтэй ажиллаж болно гэж. Улс орнуудад байдаг жишээ. Хойлгомжтой. Заавал энийг гадны одоо юу гэдэг юм бизнесээс гэдэг юм уу, гадны төрийн өмчлөлт компаниас гэдэг юм уу, энэ салбарыг хамгаалах хэрэгтэй гэсэн заалтууд огт байхгүй болсон. Зөвшөөрлийнхөө үед засгийн газар аль салбараа яах вэ гэдэг өөрөө шийднэ гэсэн үг. Зөвшөөрч болно, зөвшөөрөхгүй байж болно. Тэгэхээр энэ шинэ хөрөнгө оруулалтын хуулийн одоо тогтвортой байдлыг ер нь та хэрхэн хасж байгаа вэ? 2016 оны сонгуулиар бас нэг үр дүн гаргадаг. Тэдгээр маань за энэ бас уруулцсан 13 онд ингэсэн гэдэг. Хөрөнгө оруулагч байлаа гэдэг ингээ гэрчлэгэн дээрээ хийдэж байдаг 10 жилтэй хүн биш үү? 10 жилийн дотор 16 оны шинэ сонгуулиар өөр нам гарч ирээд энэ хуулийг өөрчлөлөөч гэсэн энэ гэрчлэгэн дээр байгаа хугацаагаар л явна. Чадахгүй тийм л арчаагүй шүү дээ. Орж ирсэн юм ин
авлаа гэхэд шийдвэр гарах шийдвэр чадахгүй байх тийм шийдвэр гарах болон хөрөнгө оруулалтын үйл ажиллагаанд оролцож чадахгүй байл байх л та. Тэр энийг бол дахиж ярих нээлттэй сэдв байгаа. Манай туузын гурван гишүүн бас солигдсон байна. Ер нь энэ гурвын өмнө нь ажиллаж исэн гурвт хариуцлага тооцох тухай ч бас хэвлэлүүдэд шүү гэдэг хэлчих. Ер нь энэ гурван хүний оролцоо гэдэг юм уу үүрэг нөлөө ямар хөө гэдэг юм бол. Яг одоо дараагийн томилогдсон улсууд нь бол бодит байдлыг хэлэх байх гэж бодож байгаа. Ерөнхийлөгч улсын хурлын чуулган дээр хэлсэн. Хаа хамаагүй гурван хүн суулгачаад ямар хариуцлага нэх гээд байгаа юм бэ? Яг одоо ажиллаа хийж байгаа улсуудын 50 гэсэн. Тэгэхээр Эрдэнэс оюутгын компани захирал болон нэг ажилтан. Дээр нь уул уурхай яамны газрын дарга гээд яг ажиллаа хийж байгаа хүмүүс бол сонгогдож байна л да. Тэгэхээр бол энэ өөрөө их мөнгө эргэж байгаа их нарийн юм учраас бол зөвхөн энэ гурван үндэ найдах биш. Ойлгомжтой хин хариуцлах хүлээх үү? Тэр урд оруулсан хөрөнгөө яаж үнэлэх үү гэдэг олон зүйлийг бол давхар давхар хийх хэрэгтэй. За манай энэ гурвын одоо нөлөө асуудлыг бол олонхоор шийдэж шүү дээ. Тэр гурваас ер нь бол асуухгүй шүү дээ. Тэгтээ ийм юм болж ийна гэдэг цаг тухайд нь мэдээлж явах үүрэг бол байсан. Тэгээ Монгол улсад орж ирээгүй хөрөнгийг оруулсан гэж гарын үсэг зурсан байх юм бол хариуцлагын тухайд яригдах байх л та. Ер нь тэр нэг тоон дээр л тохисчвал ойлгоход эсвэл цаашаа үргэлжлэл явна. Хоёр дахь шатлага ороод явна гэсэн. Хоёр дахь шатыг эсвэргүүлж байгаа нэгч байхгүй. Тоогоо нэгтлэх хэрэгтэй. Хөндлөнгийн аудитор оруулах хэрэгтэй. Ер нь бол тэгээд хуйлал авахгүй бол нэг тал нь оруулсан гэж нөгөө тал нь оруулахгүй гэл таслах газар бол хуулийн байгууллага шүү дээ. Оруулаагүй хөрөнгө оруулж байгаа гэж үзэж байгаа бол Монгол улсын эрдэмтэн төг шүүхэд өх арбитрийн шүүхэд өгч нэхэмжлэл хохирлоо харагдуулах арга бас байгаа. Зөвхөн тэд нар өгдөг биш бид бас өгч болно шүү дээ. Гэр гэрүүлээс үүргээ биелүүлээ гэдгээр. За оюутлын хувьд бол юм байна. Өнөөдөр бас нэг сайн баяртай мэдээ сонсогдлоо л да. Таван толгой маань баруун цахийн ордоо нээж байна. Тэндээсээ бас нүүс бол бодлож экспортод гарах боломжтой болж байна. Сайн мэдээ. Зүүн цахаа барьцаалаад нөгөө хүний өвжил санд авсан өрөндөө өгцөн. Тэндээс бол орлого ордог уу? Зөвхөн зарлага гардаг. Одоо юу тоон нүүр салбарлахад ямар зардал гарч байна? Бараг одоо олборсон үнээр зарж байгаа шүү. Тэр $50 өр бол компани дээр өчгдөд байгаа. Дизел авна, ажилтаа цалиа өгнө, жолоочор цалиа өгнө гэж зөндөө их өр бол өчгдөд байсан. Барууныгаа нээх нь бол стратеги ач холбогдолтой байсан. Барууныгаа нээгээд манай үндэсний компани олборлож байгаа шүү. Тэр бол одоо цэвэр мөнгөөр зарагдаж мөнгө нь орж ирнэ гэсэн үг. Энэ бол Эрдэнэс 5-7% хөндлөлөөс гарах том алхам л да. Тэгэхээр оюутлаа маань хэдийгээр ингээд ойлголцолд хүрээгүй төлж саатаад байгаа ч гэсэн 5-7 гэдэг зүйл нь бас бидний нөгөө эдийн засгийн олон хөлтэй байх нэг хөл маань бас тогтвортой ажиллаж эхлэнэ л гэдэг тийм найдвартай төлөвлөж байгаа гэсэн. Оюутлаа далдуурхаа орохгүй удлаа гэхэд тэрийг оролж чадах валютын урсгал бол нүүрсэн дээр байгаа. Гэхдээ нөгөө өмнгийн говьд бас үр ашигтай ажиллах маш чухал зүйл бол төмөр зам шүү.